Нэг ийм хөө болцлоо. Нэг ийм хөө болцлоо. Ийм хөө болцлоо. Нэг ийм хөө болцлоо. Хатаас дугуй байна уу шиг. Хойд баахгүй. Яа, намаас гоё матуха. Ой, чих хамарч. Эвойс. Катушиг сольж байна. Тэгэхээр өмнөх юм дээр катушиг буудаад ирсэн. Одоо асуудлыг шийдэж байгаа. Тэгэхээр гоё цаг хэмнэлт илүү гоё болох хаа. Эво, эдгээр маргааш ярилцлаа. За, спекси орж ирлээ. Энэ жолооч нь биш байна. Таны энэ дээр порчтой. Порчтой тий. Эймэн ингээд. Өөр. Багаж нээдэ. Скүрээр нээд юм уу? Опш муутай. Энэ хөнгөлөх гэж нэлээ юм болдго юм байна. Нараа ингээд ийм юм уу? Хоос. Ийм хоосоо. Тэгээ хойно нэг кулерийн хөргөөртэй. Энэ нэлийн томоо. Сток нь бол нэг хэтгэл 4-5 литр. Энэ бараг 20 мөр орж байгаа хөө. За ингээд томоогийн яндантай. За ингээ обууд нь бас хөл хэмжээтэй. Анда баяр цамд өдрөө сайлс ирж үзээ. Байрны дунд асаахаараа дэмий шаагаараа. Юу вэ наач бицтэй. За. За ийм сайлс хийсэн юм байна. Байрны дунд асаахаараа дэмий хийгэрээ. За баярлалаа. За хаазал. Оо ямээ. За сайн мэдсэн өглөөний минут 7 цаг хэдмэт юм бэ? 5 минут болж байна. Бид бүхэн одоо уралдааны машина одоо ачих гад бэлдээ. Ачих гад явж байна. За манай босс уралдаанч. Залууч юу юм бэ? Манай механик тий. Бидэд ингэ бэлэн байна. Очиж аална. Энэ ярьдаг байна. Мань нөө жоо муу л байна. Өөрөө л барьчихсан. Хоёр зам унтсан. Яа. Тэгээд их тараад байна. Одоо сайхан юм ич тэгээд замдж байгаа юм.
За. За чицсэн одоо билээ. Машин ачаа явууллаа. Бидний дараас нь явлаа. Боно. За. Одоо бидэд ингэж Болсон юм уу? араас нь очлоо. Шимэн болсон. Салаад идэх юм уу? Тэсний хоолоо. Салаад идэх бай. Чи салаад идэх юм уу? Идэхгүй. Өөр нь байхгүй шүү. Кирс ч өөр иртэй ажилт юм байна. Яа илүү даваа явчих шүү дээ. 10 шиг нагад гэж. За энэ хөө Амар ойрхос. оролдох гэдэг юм 0.5. Оролдох гэж байгаа юм одоо KS эргүүлээ хэлгээ зугаалцаад яваад видео яваад. Энэ уралдаж байгаа чинь толон байхгүй. Уралцах та хоолтод өгөөлээ. Хоол бодчих гэдэг чинь. Урагш явахгүй. Тэр үлгүй зүгээр юм уу? Төрүүлчихсэн хоол үдэндээ гэдэг. Хөнгөн шүү дээ. За уралцсан дараас тий сонсъё доо. Энэ царай бол их гоё. 50 байна оо. Дотроо өгч байна оо гэж. За. За одоо лүн рүү явж байна. Цуваа ингээд бөөд амар олон машинууд ингээд байна. Харж байвал. Одоо нэг 20-30 машин суугдсан бололтой. Дахиад 20-оос машинууд ирж байгаа. Зарим амжаагүй юм шиг байна. За би ингээд найзхаа нашаар өгч шүү. Нороос боо найзхаа машинаар явж байна. Гоё GTB байна. Томми мотортой. Яр гэж үнхээр гоё. Компрессор өндөр гоё. Сайхан машин байна. Найздаа баярлалаа. За лүн. Гэвч. Өнөөдөр цагаар бас гоё байна. Өдөртөө нэг 0 градус ч юу нэмэх нэг ч баг. Тийшээ бол нэг үсрээд хасах ганцхан 1-2 байх байц. За нэг ийм хөө машин байна. За тэгээ нуурнаар очиж уулзъя. Эндээс чи бүр амар байна. Сега манай BBC-гийн GB зарим болтын баг BBC-гийн Батамрын GDB. За энэ GS юу вэ? GC байна. Сайн уу батаха? Сайхан үйлцсэн үү? Ахын би сайн биз дээ. Сайн да. За хай. Манай эдмэрэн болт. Сайн болоо гэж. Ядарлаа. За нэг ийхүү байдалтай ингээд машинууд маань ингээд сайхан цувцсан. Одоо тал нь бас ирээг байна. Додохгүй тал нь ирчихсэн. За тэгээ ихэд Ice Cross-ын эхлэл гараад дараа энэ Tonic 2-ын гараад ээжлээ гараад замаа гоё болж байгаа л юм байна да. За нэг иймэрхүү. Студийг нэлсэн байна. За энийг сайхан GTB гээд уралдана. За эхний гараа явсаа. Бас тэгээд жижиг сайжиг хайлаа мэлээ бол байна.
За одоо кроссинг гарч байна. Сая нийт 51 машин. За 50-д машин баха. Энэ 40-с 50 хооронд. Pro 1-2-ын гарцгаасан. За одоо ice cross-ийн нэг 10 тамирчин байна. Одоо бүгд замаа үзцгээж байна. За манай BBC-гийн Тамрын машин 14-21 GDB Blobby маш хурдан хугацаанд бэлдсэн машин. Анхныхан одоо гараа тамирчин болж байна ингээд. За ингээд нэмэхгүй. За гараа гарах хэрэг бэлэн болж байна. Батама тэгээд пүүж хоёр. Гой. Манай хоёр ихний хоёр. Анхны тэмцээн гэхэд бас. Ой. За пүүж гоё явж байна. За араас нь Батама. Гоё явж байна. За гоё яваарай. За хоёрдугаар гараа сая дууслаа. За ирэхэд цагаан амжилттай байна. За манай Evo. Хэдлээ жоо Evo-г сонирхцгоё. Багсаж байгаа юу гэж. За энд чинь сая хэзээ орж ирлээ? 23 оны 12 сарын 26-нд. Яг л оны өмнө тий. Орж ирэл. За Монгол ганц цорын ганц Evo 9. 7 эдэр байгаа тий. 7 эдэр байгаа. 7 байгаа. 8 ганц нэг дүүд. Энэ гэхдээ механик Evo хийдэг тийм. Механик Evo ч 7 Evo 7 ч 3 4 мөр байна уу? Сая сүүл бас нэг сүүлд нэг тэр нь нэг механик тий. Нөгөө харан автомат лөө. Харна автомат. Тэ нэг тийм сөүл. Автомат нэг GTA гэдэг. За. Тийм байна. Тэгээд нэг Evo 9 дээр MT6 гэж байдаг. MR edition. Энд чинь 5 тий. Тэгээд ямар 6 байгаа тийм. MR edition 6 гэдэг юм байлээ. Нөгөө богино явцтай 6. Тэгээд би энийг 5-ыг бүр хайж байгаад олж авсан. Хороптны хувьд Evo чинь ер нь жоохон асуудалтай. Нөгөө ингээд моторны хөдөлн тий. Тэгээд ингээд нэг сонин туслах хоровтой тэнгүүд хойш явчихдаг гэсэн тий. Нэг метр судлаад яасан чинь. MT5 нь хамаагүй дээр янз нэг 10 орндын зайн. Жоохон зайтай. Тэгвэл энэ яг нэг юм gearbox-нд 6 араа ингээд хийсэн. За сая дайжгүй юу? Сая дайжгүй явлаа. Тэгээ бас машиндаа дасааг болохоор жоохон юу бол. Одоо баг 3 дахь л онж гинөө. Тэ? Нэг хонсон тэгээ дараа 2 дахь дээр шууд раунд 1 дээр тэгээ 3 дахь раунд 2 дээр явчих тий. Ийм байт юм байна. За манай клуб BBC-ийн клуб юм манай. Ганц сайхан Evo. Бас нэг Evo 7-тай бид нар чинь тий. Evo 7-тай. Нэг ийм ирчээгтэй. Тэгтээ аюу гоё юм билээ тий. Ийм хатуу. Супер мөвч тэнцүү гэдэг шүү дээ. Мөрөл ийм гоё. Янхан нэг ийм хөтөө. Ингээд энэ нэг юм 3 юм байгаа даа тий. Tarmac, Snow. Бензин идэхгүй байхгүй хараа. За идэхгүй. Одоо бол дийлэх жоохон түүнээс юмнууд бол талаасаа баг доогоор орсон байгаа. Энэ л такс сток шүү дээ тий. Бүх юм сток. Хотлын үзүүр нь юу лээ? HKS.
Super silent ч хэлээдээ. High power silent. Тэр нэг иймэрхүү. Суудлууд нас энэ гоё юм чи. Ингээд Recaro аюу гоё тэрж өгдөг. Evo 9 GT гэдэг эдээс юм байна. Суугаад суудлын ингээд бүтэн алкантар болчтой юм. Тийм байх тий. Тэгээ ийм амсгалчтай. Энэ голоороо бас нэг юм. Аюу гоё тийм өвтөх юм байна. Хойно бол бас ингээд Subaru ч бас жижиг гэж. Энэ бол харьцан уу арай гайгүй юм тий. Зайтай шүү. Хойд нэг ийм байна шүү. За нэг ийм сайхан Evo Монголд орж ирсэн. Evo 9. Сая мөсөн дээр бол бас юу явцсан бас гоё явж шүү. Харлаа. Нилээн гоё явж байна. Тэр устай хэсэг болж байгаа эвгүй л байлаа. Хэсэг жоохон эвгүй байлаа. Бостороо л өстэй янз юм байна. Кроссийн яваал зам гоё болж байна тий. Одоо энэ бүгдээрээ гоё грифт явж байгаа шүү дээ. Тэфнээс амаас хүмүүс. Үүсээс авъя. Энэ үнэснээс ав. Аа. Амт тахтхоо гараа яаж исэн юм шүү. Ой цааш дээр шүү дээ. Энэ Японд ерөөсөө үйлдвэрлэгдснээс хойш нэг л эзэмшигчтэй юм байна. Тэгэхээр бас гоё тий. Энэ чинь майл нь 130. 129-д орж ирсэн шүү дээ. 1000 л явсан юм байна шүү дээ. 1000 яваагүй. Энэ өсвөл нэг 3-4 зүгээс тий. За Evo-гийн мотор нэг юм хөө байна. Хэлбэрлэж батамаа. За энэ бол 2.0 турбо мотор. Юу турбо ханаагаа тий. Энэ доор шүү дээ. Эний дороо цаана. За цуваа 4. Ойлчаа. Цуваа 4 цилиндртэй. Mavic Turbo. 4G63 гэдэг одоо Японы алдартай 4G63 гэдэг мотортой тий. 4G63 гэдэг дугаартай машин байна. 4G63 Evo машин байна. Evo дундаасаа бас одоо хамгийн алдартай Evo 9 цаг байна. Монгол гац. Тий, Fast and Furious-тэй гардаг штэ нөгөө. Оо тий улаан уу? Улаан биш ээ. Тэр биш юм уу? Нөгөө Paul Walker ундаг шар штэ. Тэр юм уу тий. Юун дээр бас гардаг штэ. Fast and Furious-ийн Tokyo Drift-ээр гардаг. Тэр Tokyo Drift-ээр нөхрийн унаад байдаг улаан биш юм уу тий? Evo 9 лөө стандарт. 9 харагдаад санагдаад их юм. Ямар ч байсан юу Evo дундаа Mitsubishi-гийн хамгийн одоо оргил үе юм машин. Evo 9. 9-өөс хойш 10 гэж байгаа тэгээ 10-аас хойш байхгүй тий? 9-өөс 10 гэж байгаа. Гэтэ 10 бол одоо нэг одоо хүмүүн дэлгэрээгүй алдартай болоогүй машин. Нөгөө хэдээс тий 9-өөс 7 молоогоос. Энэ бол одоо Монгол ганц байгаа Evo 9. Унж үзсэн үү? Унж хөдөлгөж үзсэн гоё итэг. Subaru-гаас ирв. Subaru-гаас бол итэг. Илүүтэй нөө. Evo Subaru ажил сонгохоо. За яг адилхан үнэтэй Evo 9 GTB хоёр Evo-г сонгох шүү дээ. Evo гоё юм. энэ ч бас nice сонголт болсон тий. Гоё. Энэ ч ингээ Brembo-тэй. Ингээ ийм зай, жижигхэн зай. Хойдлон бас Brembo. Ийм улаан өнгөтэй байгаа юм байлээ. За энэ чи өөр ярих юм юу лээ? За яг одоо ингээ бүх юм үйлдвэр юм байгаа. Обод нүртэл сток тий яг цаанаасаа. Яг өөрийн үйлдвэрийн аль болох нөгөө одоо хадгалтын зорилттой машин байх үгнээс яг өөр байлгаж байгаа. Бүр одоо ингээ цоолтын пэйж нагаагүй. За тийм ээ тий нэрээ тийм биш. Хойдлоо ямар ч тийм юм байхгүй. Ийм Үйлдвэрээс суудлын айгуу гоё. харин тий үйлдвэрээс суудлын дүр харуулсан одоо дахиад харуулчих. Айгуу гоё суудалтай. Recaro суудалтай. Энэ суудлын одоо бас спорт машин сонирхдаг хүмүүс. Recaro ч үл анд шүү дээ хүмүүс тий. Тэгээд энийг айгуу авч өөр машинуудад тавьж суух айгуу дуртай. Тухтай, дээрээс нь спортлог. Гой бариад өгчих тий. Энэ спойлер угаасаа ийм үү? Эсвэл энэ ганцхан юм байна уу? Энэ үйлдвэрийн Карбон. Үйлдвэрийн юм карбон. Яа ийм гоё. Янз. Mitsubishi Lancer Evolution. Recaro. Янт нь энэ HK Silent юу лээ тийм нэртэй. Бас царайлаг юм тий. Evo 9 дээр энэ гэрлэн гэдэг юм гоё хар цайтай. Нөгөө хэд хар цай байхгүй юу? Тий, тэгээ бас энэ нөгөө нэг шар юм. Дохоны Тийм бай тий. Энэ Euro стандарт нь ийм эсвэл зөвхөн 9-үүд нь юу? Ер нь 9-үүд л юм байт юм байна. За. Evo 7-8-ууд нь бол энэ зүгээр юм цагаанууд энэ шар айгуу гоё харагддаг. Одоо нөгөө Америк стандарт, Euro стандарт машинуудтай адилхан харагддаг. Энэ бол уул нь GT буюу Япон стандарттай биш. Гоё юм байна. За 76 нөлөө. Энийг мэдэн те. За 76 нөлөө миний хууч болж байсан биш ээ. GTB E-Type те. E-Type. 2000
4 5 2004 оны Dubai. бабай. Угаасаа E-Type-ийг чинь 2004 оны 12 сараас 5 оны 6 сар хүртэл хагас жилийн хугацаанд хийсэн юм бэлээ. Тэр оронд тий. Монгол нэг E-Type цөөхөн биз дээ. Цөөхөн. Ер нь бол Яг блоборо тий. За энэ бол одоо ер нь бол манай клубээс гадна Монголдо бас Dubai би STI загваруудаас ер нь бол одоо хамгийн бас нэлээд тоногтой машин болж байгаа. Ааха. Эзэн өөрөө тайлбарлахгүй боллоо. Их баха тий. За окей. Би тайлбарлах юм уу? За тэгээ за төрүүлж байгаарай. За түр пауз аваа тий.